гэх юм шүү дээ. За орой минь бүгдээрээ Art Talk Show-ны маань 5 дахь дугаар үгээр эхлэхэд болсон байна. Тэгээд бүх үзэгчдээ биднийг хүлээж авч үзэж байгаад маш их баярлалаа. Тэгээд манай talk show маань эхлэегүй байхад 400-500 хүмүүс биднийг үзэх гээд биднийг сонсох гээд ингээ хүлээж байна. Магадгүй атсан болсон ч юм билээ энэ удаад. Тэгээд бас бүгдээрээ үзээд маш сонирхолтой байгаа бах манай talk show маань. Тэгээд манай talk show маань онцлог бол мэдээж манай охин компаниудын маань эргэн тойронд ямар үйл явдал болж байна, эдийн засаг санхүүгийн зах зээлд ямар мэдээллүүд одоо бий болж байна те. Тэгээд мэдээж манай Apprentice Mongolia гэж шоуны талаар бид нар үзэл бодлоо хуваалцдаг байгаа. Шинэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд зарладаг байгаа. Тэгээд дугаар болгон маань сая төгрөгийн ацтантай байгаа. Тэгээд энэ дугаарыг маань төгсгөл бид нар бас ард даатгалынхаа нэгэн үнэ харилцагчийг бид нар сая төгрөгөөр шагнах байгаа. Тэгэхээр та бүгд дундаас магадгүй ард даатгалсан хүн байгаа бол заавалжгүй энэ лайвыг дуустал нь үзээрэй. Магадгүй та ацтан болсон байж болцсохгүй. Тэгээд дараагийн дугаарыг маань ацтанг бид нар бас ямар нөхцлөөр шалгаруулах вэ гэдэг нөхцлүүдэд танилцуулах байгаа. Тэгэхээр та бүхэн бидэнтэй хамт байгаарай, сонирхолтой байх болно шүү. Тэгээ өнөөдөр надтай хамтран хөтлөж байгаа үзэсгэлэнт Ариуна захирал маань байна. Манай арчин биеийн захирал байгаа. Арт кредитийн захирал Тэлман, арт даатгалын маань захирал Тайшир байна. Тэгээ манай хөрөнгө оруулалт эрхэлсэн захирал Амар Баясгалан гэд бид нар ингээд ийм бүрэлдэхүүнээр Art Talk Show-ийнхаа 5 дугаар дугаарыг инхүү эхэлж байна. За, Ариуна эгчтэй орой минь хүргэе. Өнөөдөр хамтран хөтлөх болсонд маш их баярлалаа. Тэгээд танд манай нөгөө дугаар болгоныг спонсорлж байгаа CRM гэдэг брэндээс бэлгэн татсан байгаах тий. Ирсэн. Энэ айгуу гоё энержи дээр ирчүүлж өгдөг юм ундаа байлээ. Өөр юм манайхаа бэлэг ирсэн. Харин тий. Тэгээд бидний дугаар болгоныг спонсорлж агаад ивент тэтгэж байгаа явдал CRM брэндийнхаа хамт олонд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За үзэгчдтэй арай минь хүргэе. Тэгээд Банга хичээхийн оронд Дүзиматайгаа нийлж байгаад өнөөдрийнхээ Art Talk Show хөтлөн явуулсандаа баяртай байна. Арчапар сайн сайхан ихтэйгаа тэрнээсээ хуваалцсан. Тэгээд үзэгчдтэйгээ бас Apprentice-ийнхаа талаар санал бодлоо хуваалцъя гэж бодож байна. Бас өмнөх дугаарынхаа ацтантай бидний уулзсан. Энэ дугаарынхаа төгсгөлд бас нэг гоё ацтныхаа болцлыг ацтнаа шалгаруулад дараагийн дугаарынхаа ацтны болцлыг бас зарлана тий. Тэгэн. За, Тэлмэн захирлаас эхлэе гэж бодож байна. Яагаад гэвэл манай Тэлмэн захирал маань ер нь өчигдөр Apprentice Show-гаар гарчихсан. Манай үзэгчд маань бас зарим нь таньж байгаа бах. Арт кредитийн гүйцэтгэх захирал Тэлмэн. За, арт кредитийн эргэн тойрноор юу байна? Арт аппликейшнаар юу байна? Apprentice Show гараад ер нь ачаал ихсэж гин үү, хэвэн байв уу? Яа, тэр мэдээлэлээсээ та хаваалцаач. Яг нь ерөнхийдөө өчтөр Apprentice Show тэгээд халуухан болоод би ч нэгт хинт ч нэгт гэж ойлгох толтонд нүлдэг бах уу. Хоошоо маш сонирхолтой үйл явдлууд болоод гал гарсан юмнууд болоод тэгээд boardroom дээр бол бүр драма болж илэн шүү дээ тий. Кино үзэж байгаа юм шиг. Тэгээд нөгөө нэг нэвтрүүлгийнхэн ч гэсэн ингээ ай маяг тавиад ингээ салж чадахгүй манай гэр бүлийн хүн одоо ингээл нэг угаалгын өрөө рүүгээ хүртэл ингээл явж чадахгүй үзэж мүзэл нэг тийм байдалтай үзлээ. Тэгээ яг хуу сони ачин мэдээч хэрэг өчтөр бол арт кредит заар санхүүгийн нэгдлийнхэн манай даалгавар байсан тийм ээ. Бидний даалгавар байсан тэр смарт ап. Тэр смаа яг одоо энэ ковид үед одоо хэрэглэгчид өөрсдийнхөө одоо асуудлыг манай аппараа дамжуулж одоо шийдэх тэр боломжийг одоо олгож байгаа энэ арт апын даалгавар байсан учраас нэлээд одоо бэлтгэлтэй гэдэг юм уу да. Нэлээд одоо анхаарч одоо бид нэр ажилласан. Өчтөр бол ингээд яагаад вэ гэхээр нөгөө өмнөх нэг Apprentice-ийн дугааруудаас болоод харилцагчдын асуулт те харилцагчдын сошиал медиа дээр Facebook байна уу, Twitter байна уу, манай утсанд байна уу хандж байгаа тоонууд бол өөрөө ингээд өсөд байгаа. Энэ бол. За тэгэхээр бид нар бас манай даалгавар гарч байгаа учраас бол маш их тийм асуултууд орж ирэх одоо магадлалтай гэдэг нь бол тодорхой байсан учраас нэлээд бэлтгэл ажил хийсэн л дээ. Twitter, Facebook гэх өчтөр оройжин гол ер нь бол ажиллаа, системээ хараал те монитор хийгээл харилцагчид яаж ийн, ямар асуудлууд гарч ийн, за хүмүүс юу асууж ийн, тэр болгонд нь хариулж гин үү гэдэг. Ер нь бол 24 цаг хүртэл бол манайхан ажилласан.
тал талд ажилласан. За миний хувьд ч гэсэн яг тэгж ажилласан. Тэгээд би apprentice гарсны дараа нэг review хийдэг штэ нэг найзтайгаа. Зүгээр нэг юм сэтгэлээ хуваалцаад 3 дахь удаа гаргадаг. За тэрийг бас нэг яг тэр нэг сэтгэл хөдлөлөө алга болохоос өмнө бас тэр дорн хийсэн зүйтэй юм байна. Тэгээ өчтөр тэр шөнөө бас хийж суугаад нэгээс одоо нэг 3 хүртэл одоо суугаад те. Тэгээ яг өглөө нэг өндөржүүлсэн бэлэн байдал руу шилжсэн. Зэрэглэл буураад тэгээд өнөөдөр ажил руугаа явсан өглөө 9 цагт ажил руугаа явсан. Тийм яг одоо бол өстой CRM-ийн energy drink-ийг уусан тулдаа л одоо ингээд ер нь байж шүү. Таны ачин тийм л байна да одоо. Өчигдөр apprentice-аар chairman маань ингэж хэлсэн шүү дээ. Одоо яг бид нар digital transformation, digital disruption гэдэг зүйлийг манай ард цааны нэгдлийнхэн сүүлийн маш олон жил яриад үүний төлөө ингээд үйл ажиллагаагаа яваад арт аппликейшн хөгжүүлээд ингээд явж байгаа. Манай охин компани болгон үүний төлөө явж байгаа. Тэгэхээр энэ дээр та нэг зүйл нэмж хэлээч. Дижитал трансформац гэдэг ингээд яриад яваад байдаг. Яг энийг нэг өмнө нь төрүүлж харцсан 100 хэдэн төрцмаа хувийн хвшилч гэдэг юм уу те. Усууд нь бол нэлээд хэдэн жилийн өмнөөс за Монголд бол одоо 3 жилийн өмнөөс ингээд яриад 4 5 жилийн өмнөөс яриад за 3 жилийн өмнөөс ингээд энэ digital transformation буюу цахим шилжилтийг бол ингээд хийгээд ирж ирсэн те. Тэгэхээр яг хямрал болгон хажуугаараа бас нэг зарим зүйлсийг ойлгож идэг бас боломжууд байж идэг те. Тэгэхээр яг энэ digital transformation буюу цахим шилжилт ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг нэг арьс маханд нь ойлгуулсан тийм үйл явдал бол болж ийн гэж харж байна л да энэ ковид хүн гарч чадахгүй байна те хүмүүс одоо банк руу очиж чадахгүй байна хүмүүс дэлгүүр орж чадахгүй байна ч гэдэг юм уу те. Тэгэхээр энийг жоохон өмнө нь хартсан улсууд бол ингээд нэлээд давуу талтай байлаа гэж харж байна. Огт энийг тоодгүй байсан томоохон уламжлалт одоо бизнесүүд бол маш ихээр 20 онд бол ийшээ анхаарч эхэлж байна те. Асар их хөрөнгө оруулалтууд хийж байна. Ягаад гэвэл эн чинь өөрөө нэг бидний яриад байсан цахим хэрэглээ гэдэг юм уу технологи хэрэглээгч энэ ковид ч өөрөө баг хэд дахин ингээд цаг хугацааны хувьд наашлуулаа ичсэн байхгүй. Тэгэхээр энийг яг энэ моментумыг алдахгүй тулд бол жоохон хойрог хандчихсан нөхдүүд бол одоо ийшээ бүрэн одоо шилжиж эхэлж байна. Тэгээд яг уу манай хувьд бол энэ ардап-ийнхаа нэвтрүүлээд одоо 2-3 дахь жилдээ болж байна те. Тэгэхээр бас анхдагчдын нэг байж чадсан Монголын зах зээл дээр. Тэр утгаараа сая ингээд хөл хориотой байсан ч гэсэн бид нар 100% ажиллаад одоо 100% цалингуудаа аваад ингээд явлаа шүү дээ тий. Тэр утгаараа нэг үйл ажиллагааны тасалдaltaгүй байдлын бол хангахад бол айгүй чухал байлаа. Харилцагчтайгаа ингээд холбогдчихлоо. Бид нар контакт центрээрээ дамжуулж, аппараа дамжуулаад ингээд холбогдчихлоо. Өнөөдөр ч гэсэн одоо ингээд бид нар яг энэ боломжийг бас ашиглаад байж байна. Тэгээ өнөөдөр офис дээр бол одоо жишээ нь амраа захирал, ариуна захирал хоёр бол занаас ажилласан баха тий. Өнөөдөр бол офис дээр харагдаагүй, таашир захирал харагдчихсэн. Гэхдээ бол ажиллаа хийж ирсэн гэдэгт бол итгэлтэй байгаа. Гэх мэтчлэнгээр ингээд нөхцөл өөрчлөгдөж байна. Тэгээд яг энэ дээр манай ардап нэвтрүүлсэн нь бол айгүй зүг болж тарсан. Гэдэгтээ одоо бүрэн итгэлтэй болж байна л да. Тийм тэглэхгүй яах вэ? Application маань нөгөө өчигдөр дэлмийн захирал нөгөө дугаар дээр ч гэсэн танилцуулчихсан. Манай ардын 7-8 компани 30-40 төрлийн үйлчлэгийг нэг дор багтаасан. Бүх зүйлийг гар утснаасаа тий бүх үйлчлэгнүүдийг авах ийм болцоог бүрдүүлсэн супер аппликейшн байгаа. Тэгээд тэрний талаар манай apprentice-ийн оролцогчид маань гоё creative сурталчилгаа бүтээх даалгавар авсан тий. Тэгээд тэр даалгавраа биелүүлж явах хавцтай надад айгүй гоё сонирхолтой санагдсан юм нь болохоор арт жопыг бас нөгөө даалгаврынхаа их чухал хэсэгт те яг нөгөө рекламынхаа гол зохиолын дүр болгож оруулж өгсөн байсан. Тэгээд залуучуудад бас манай аппликейшнд онлайн дэлгүүр байгаа тэндээс хүссэн зүйлээ одоо хүссэн цагтаа аваад араа даалгаад байж болно гэдэг тэр санаа орсон нь их гоё одоо сонирхолтой санагдчихсан. Тэгээд юу нэг бидний урд өмнө одоо хэлцээ. Тэгээд бол нөгөө аригтэн даана гэдэг бэлгүүнэтэй бэлгүүнээ хамаг асуудлаа шийдээд явдаг штэ тий. Тэр реклам аягүй байсан. Тий надад ч гэсэн ажиных нь илүү таалагдсан. Лүүзертэй. Арай гоё шинэлэг залуу болсон юм л тий. Тийм ч болоод юм нөгөө нэг сошиал медиа дээр аягүй сайн амжилттай хүмүүст хүрээд ах шиг гэсэн тий. Би бас ярьсан л та
сошиал дээр нөгөө аппендикс дуусаад Twitter дээр баг үздэг байна. Тэгэл хүмүүстэй дискшн хийгээл. Тэгээд би манай одоо нэг зэгээс бүх санхүү үйлчлэгийг авдаг юм цогц аппликейшнийг бол хангалттай сайн харуулж чадсангүй гэж итгэсэн чинь хүмүүсийн одоо хөдөлмөрийг ингэж өгөөд болохгүй гэж нэг минутын дотор харуулах боломжгүй гэж хэлж байдаг. Боломжгүй шээ гэдэг. Тэгээ ер нь бол манай бүтээгдэхүүнч тэгж ингэ богинохон хугацаанд ингэ телевизийн дэлгэцээр те рекламаар тайлбарлахад бол айгүй хэцүү юм байл л дээ. Манай дээр ч одоо платформ дээр бүх юм байгаа шүү дээ. Гэхдээ аль реклам нь бол зөвхөн яг зах зугаас нь ойлголт өгсөн байх гэж бодож байна. Тэгэхээр илүү гоё, нэлээд бодож байгаад нэлээд том юм байл л дээ. Хоёр видео боловсрол нөгөө чанарын хувьд бол айгүй мундаг сайн болсон те. Тэгээ яг мэдээж IGN-ийн хувьд бол бидний хувьд нөгөө нэг даалгавар өгж байгаа хүмүүс тийм ээ. Ardapig танилцуулах байсан. Тэгдэг тэр утгаараа бол яалтчгүй нөгөө нэг айгүй олон үйлдэлүүдийг те хэрэглэгчид одоо шаардлагатай бизнес чи өөрөө бол хүний асуудлыг шийдэж өгөх ёстой шүү дээ. Тэр утгаараа бол манай апийн одоо хэрэглэгчдийн одоо олон асуудлыг шийдэж байгаа талаар бол богино хугацаанд бол харуулж чадсан гэж ойлгосон. Дүгнсэн. Яагаад гэвэл одоо түрүүчээ мартцсан, апп нь байжсэн, төлбөрөө төлсөн, гарч ирээд машин ачаа явцсан, мөнгө байдгүй, зээлэх шаардлага болсон, зээлсэн те. Дараа нь зандаа явсан машинд очиод нэг гоё юм болсон те. Дад шоп ашигласан ч гэдэг юм. Тэр утгаараа нөгөө нэг айгүй богино хугацаанд айгүй олон асуудлуудыг бол ингэж нэг шийдэж болох юм аа гэдгийг бол харуулж чадсан. Тэр утгаараа бол илүү нөгөө нэг оноо бол 10 оноо хөрлөсөн л та. За манай дээр нэг хэдэн комент ирсэн байна. Зөвхөн ард даатгалын харилцагчдаас улсад шалгаруулах байсан юм уу да гэсэн нэг ганц хоёр комментууд ирсэн байна. Энэ дээр нэг тайлбар хэлчихье. Манайх Арток шоуны дугаар болгоныг ганц нэг компани харилцагчдаас сонгодгүй байгаа шүү. Тэгэхээр дугаар болгоноор бид нэр янз янзын компаниудаас сонгоод аль болох ард түмний нэгдлийн бүх үйлчлэгийг авсан, бүх бүтээгдэхүүнийг авч үзсэн тийм харилцагч дундаас атдаг шалгаруулдаг байгаа шүү. Тэгээ өмнөх дугаараар манай Art Life гэдэг компани маань тэтгэврийн хуримтлалтай тэгээ тэр үүндээ тогтмол орлого хийдэг идэвхтэй харилцагчдын дундаас атдаг бол шалгаруулсан. Тэгээ энэ дугаараараа бид нэр тэр атдангаа урьж оролцуулах болон тэгээ та бүгд сэтгэлээс нь бас сонсоорой гэж хүсье. Тэгээд дугаарынхаа эцэст нь бас даатгалынхаа атдан шалгаруулах учраас та бүгд лайвтайгаа хамт байгаарай гэдгийг бас энэ ташрамд дурдаад хэлчихье. За амраа захирлаар санаа сайхан юу вэ? Хөрөнгөний зах зээлийн эргэн тойрон санаа хачиртай үйл явдлууд юу болж байна? Тэгээ энэ биткойн эдгэр чинь гинт амар өсчихсэн гинт унаад эхэлчлээ. Хөрөнгөний зах зээлд одоо юунд хөрөнгө оруулах илүү захирал гоё гэртээ гоё костюмтайгаа суугаад байна те. Санаа бичнээс мэдээлэлээс хаваалцаач. Гол нь өсөлтөөс Монголын өргөний бирж дээр өнөөдөр нэг сонирхолтой юм гэх юм бол Төмөн шууд гэдэг компани ногдол ашиг өгөхөө зарлалаа. Тэгээд та нар мэдж байгаа яг шинэ жилийн үеэр бол өндөг гэдэг бол тансаг хэрэглээ болоод анх удаага л өндгийг бэлгэнд явж байгааг харлаа. Хүмүүс бол өндөг бэлгэлсэн биеиндээ тэгээд авсан хүмүүс нь их аз жаргалтайгаар хүлээж авч ирсэн. Тэгээд машинаар баарчрд нөхөртөл гэсэн тийм мессежүүд ирсэн. Тэгээд Төмөн шууд түрүү жил 4 тэрбум ашигтай ажилласан сурагтай. Тэгээд ногдол ашиг дараах сургаар нь бол официал бол өсөж байна. За гадаадын бирж дээр бол түрүүчийн 7 хоногт гайгүй хамгийн өндөр дээрээ хаагдсан болвол нийт өдөр бол дэлхийн биржид бол нэлээд төгшөөртэй нэгдэж байна. Яагаад гэхээр коронавирусээр одоо халдвар авсан хүмүүсийн тоо 90 сая хүрсэн байна. Тэгээд хамгийн төгшөөртэй нь бол 2 төрлийн мутац явагдаж байгаа юм. Нэг нь болохоор одоо Английн мутац гэдэг одоо анх гарч ирсэн нөгөө вирус маань мутацд ороод илүү халдвартай болоод тэгээд Английн шинэ төрөл нь гарч ирсэн байна. Түүнээс гадна Өмнөд Африкийн мутац гэж бас гарч ирсэн байна. Тэгэхээр тэр нь бол бас илүү халдвар өгдөг тийм мутац гарсан байна. Үүнээс болоод бол дэлхийн зах зээлийн одоо хөргийн зах зээлийн арилжаанууд бол нэлээд үлдэлтэй харагдаж байна. Одоогийн байдлаар бол гэхдээ сайн мэдэн гэх юм бол одоо 2 төрлийн вакцин гарчлаа. Одоогийн байдлаар бол 25 сая иргэд бол вакцин хүртчихэд байгаа юм байна. Тэгээд Америкийн вакцин гэх юм бол одоо Moderna-гийн вакцин, Pfizer-ийн вакцин бол
одоо хийгдэж явж байна. Манай хоёр өгшөл бол өөрсдийн вакцинтай гэдэг байгаа. Тэгээд өөрсдийнхөө вакциныг бол сайн бүрэн гүйцэтгэл туршлагаагаар бол иргэдтэй шууд хийгээд эхэлсэн. Тэгэхээр тэр прогрессээ бол нэгтэй нээлттэй бол зарлахгүй байгаа. Тэгэхээр сайн байна уу? Сайн биш байна уу гэдэг мэдээлэл нь бол их хавс байгаа. Бас нэг сонир мэдээ бол дөрөвчийн 7 хоногт ерөнхийлөгч Трампын одоо фанууд засгийн газрын орднороо дайрж авсан. Тэр бол их сонирхолтой юм байна. Америкийн хамгаалалтын нэг чинь би аягүй мундаг байт юм байх гэж бодсон чинь хэдэн буушиг юм ярьсан хүмүүс өсрөл орчт юм байна. Тэгээд сенаторуудын сорил дээр нь суугаад айхтар юм боллоо. Гэхдээ хөрөнгөний зах зээл дэрийг бол ерөөсөй огт тоосгүй. Бизнес бол ягдгаар явна. Галзуу хүмүүс галзуур дээр галзуур гэсэн байдалтай үлээж авлаа. Зах бол ерөөсөй тэр нь реакцлаагүй. Харин ерөнхийлөгч Трамп маань бол хамаг мэдээллийн хэрэгслүүдээс одоо эрхээ асуудлаа. Твиттерээс хөгжсөн одоо Facebook байхгүй. Одоо нэлээд сошиал орчинд бол нэлээд хязгаарлагдсан. Тийм ба. За Азийн зах зээлийн хувьд бол одоо Хятад Америкийн одоо харилцаа бол таарахын хэвээр байгаа. Трамп одоо бугаас өмнө хөр буудан ихчээр Хятадын компаниуд чангална гэсэн байгаа. Тэгээд Alipay гэдэг бусад төлбөрийн хэрэгсэл Хятадын аппликейшнуудыг бол түр хай гэсэн. Тэгээд тэрнээс бол бас Хятадын хувьцаанууд бол бас жоохон таарахын байгаа. Тэгээд бас Хонконгод бол арчлалын үндэслэлийг сурталчилдаг хүмүүсийг бол бас баримтлах тийм үйл ажиллагаанууд бол хийгдсэн байгаа. Үүнээс болоод бас Хятадын хувьцаанууд бол нэлээд амжилттай байгаа. За түрүүн биткойн ярьсан. Биткойн маань одоо 40,000 гаруй авчлаа. Өсөөл эдэг хязгаар унах юм бол 40,000 хөрөнгөтэй шууд 3,500-аар доош авсан байгаа. Гэхдээ өнөөдөр бол бас буцаад 40,300 дээр очсон байгаа чинь. Тэгэхээр энэ нь бол савлгаа бол маш их байна. Хамгийн их биткойн авилжаал иддэг Coinbase гэдэг тийм бирж байгаа. Энэ бирж дээр бол холболт одоо жоохон асуудалд орж эхэлж байгаа гэж байна. Айгүй хэрэлт хэрэгцээ хүмүүс бол асар ихээр хандж байна гэсэн үг. За Elon Musk маань одоо хамгийн баян хүн боллоо. Tesla гэдэг компани одоо аимшигтай өндөрлөлттэй болсон. Би одоо үнэ ашигын харьцаа 1400 гарсан тийм бараг хамгийн анхны. Тэгээд хамгийн баян хүн болсон Jeff Bezos одоо 2017 оноос хойш хамгийн баян хүн байсан юм лээ. Amazon-ы. Одоо Tesla-гийн Elon Musk бол хамгийн баян хүн болсон. Үсэг алтай битээ байна. Тэгээд манай Монголтой холбоотой хувьцааны хувьд бол Step Gold-ийн хувьцаа бол их сонирхолтой байна. Одоо алтны үн бол төр зурдаа одоо бод зэрэг унтсан байгаа. Энэ бол одоо stimulus-тай холбоотой Америкийн зах зээлийн одоо индексүүд бол өснө гэдэг хүмүүс бол алтнаас одоо төр зурдаа бас илүү одоо өдрөг эзэлтэй хүмүүс бол бас хувьцаа руугаа орж ах тийм үйлдэл бол харагдаж байгаа шиг байна. Энэ бол мэдээж ямарсан үед нь ахын бас зүйтэй. Энэ хувьцаа бол buy rating-тэй байгаа. Олон аналистууд бол buy гэж рейтинг өгсөн байгаа. Тэгээд $4 хүртэл өсөх боломжтой гэсэн мэдээлэлтэй байгаа. Одоогийн байдлаар бол $2.29 Канадын доллараар бол тийм үнэлгээтэй байна. За тэгээд эцсийн мэдээ нь бол Jeremy Grantham гэдэг мундаг хүн бол 2000 оны хямрал 2008 оны хямрал яг загт нь яг ямар хичээ шүү гэж зарлаад тийм болсон юм байна. Тэгээ энэ хүн болоо сая бол бас одоо яг хямрлаа шүү гэж мэдээлэл өгсөн байна. Үүний эсрэг бол мэдээж одоо Байдны засгийн зах зээлийг одоо өсөлтийг үргэлжлүүлнэ. Демократууд буюу арчсан намынхан бол Хаус болон Сенатыг давмгаалж гарч ирэх учраас стимулусд ногоон гэрлээ батлагдана. Тэгээд мөнгө үргэлжлүүлэн хэвлэн энэ хөрөнгөний зах зээлийг дэмжинэ гэсэн эсрэгтлийн өсөлттэй хүмүүс байгаа. За тэгээд энэ хоёр туйлын дунд бол бид нэр юунд хөрөнгө оруулах хэрэгтэй юм бэ гэхээр хамгийн аюулгүй юмуд одоо юу гэж харагдаж байна гэхээр ногоон технологи гэж харагдаж байна. Одоо ногоон технологи бол ирээдүйд үргэлжлэх нь бол ойлгомжтой. Түүнээс гадна emerging буюу одоо яг хөгжиж буй зах зээлийн хувьцаанууд тэнд нь бол одоо манай Монголын хувьцаанууд ч орж болно, бас Азийн хувьцаанууд ч орж болно. Тэгээд ямагт одоо хамгийн зөв хөрөнгө оруулалт болдог юм бол үнцний хөрөнгө оруулалт гэж байгаа. Тэр нь бол яадаг юм бэхээр ямар ч компани хувьцааг ямар ч үед зөв үнэлгээг нь хийж чадах юм бол тэр нь бол зөв хөрөнгө оруулалт болох юм байна. Зөв үнэлгээг нь олохын тулд одоо тэр компани ашигтай байх хэрэгтэй, хөрөнгөтэй байх хэрэгтэй. Тэгээ хувьцааны үнэ нь тэр үнцнээс нь хямдхан байх хэрэгтэй. Тэгээд үнцний хөрөнгө оруулалт зөв хийж чадах юм бол
хямаржсэн ч мөнгө хийн, одоо өсчихсэн ч мөнгө хийн. Тавчундаа нэг юм хөө. За дугаараа том мэдээ сонсож байгаа юм шиг санагчлаа. Тий, сонирхолтой мэдээллийг бидэнтэй хуваалцдаг, манай үзэгчдтэй хуваалцдаг Амраа Цэцэрлэгтэй маш их баярлалаа. Тэгээд дандаа шинэ юмыг танаас сонсч идэг, мэдж идэг. Тэгээд баярлж өгдөг шүү, баярлаа. За тэгээ одоо ихтгэхийн хугацааны дараа бид нар түрүүчийн дугаарынхаа Ацтанг оруулж ирээд сэтгэлээс нь сонсох гэж байна. Тэгэхээр үзэгчтэй бидэнтэй хамтаагаад манай Ацтангийн сэтгэлийг хамтдаа сонсцгоё. Тэгээд ардлайф дээр тэтгэврийн хуримтлалтай юм хүн байгаа шүү. За тэгээд хэсгийн хугацааны хэдхэн секундын дараа эргээд болцъё. Молис шунан дурлах амт. Тоочлаа миний буруу биш шүү. Хүчиж яач вэ? Яах вэ? Яалч нөгөө л нэг төвчрээ. Бөө стресс амжихгүй штэ ажил өгшөө. Наадгаж би 5-10 минутанд л амжуулсан штэ. Яаж? Ард аппликейшнээр энд худалдаа авах, зээл авах, үргэлжлэл бүхэл зүйлээ амжуулж болно. Түл найзаа татаад өгөөч. Та ард аппликейшн татснаар онлайн зээл, хадгаламж, хувьцаа, крипто валют, онлайн дэлгүүр, төлбөр төлөх бүх боломж гэх мэт олон үйлчлэгийг нэг дор авах боломжтой. Ард санхүүгийн нэгдэл. Математик Монголд. Натурал энергиунда more day, more night. iPhone Pro. Эннийхээ оронд хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн штэ. Тэгээ. Энэ ягараа зөндөөж яадаг үлээ. Миний тэтгэврийн хуримтлал юм шиг байна. Та хуримтлаа үсгэж эхэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Ард лайф таны хувийн тэтгэврийн сан. Талбай дээр ирээ залга, тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Лайвтайгаа эргэн нэгдсэн үзэгчтэй баярлалаа. Лайвын тоо үзэгчдийн тоо жоохон буураад ах юм. Яагаад буураад байна манайхаа? Уянга цэглэл маань байхгүй болоод тийж гинөө. Яг юу болтлоо байна. За ирээд лайвтайгаа бид нэр нэг зочин ойролцуулсан байгаа. Тэгээ энэхүү зочин маань манай Ард Лайф компани идэвхтэй хуримтлал эзэмшигч буюу хуримтлалтай олон жил бас орлогоо хийгээд идэвхтэй явж байгаа юм харилцаж дундаасаа бид нэр Ацтанг сонгоод хуримтлалын даасанд нь сая төгрөгийг байршуулахаар болсон. Тэгээд Ацтан маань их мандах гэд юм Ацтай бүсгүй маань шалгарсан байгаа. Тэгээд мандахтай энэ орой мэндийг хүргэе. Тэгээд манай Ард санхүүгийн нэгдлийн нийт хамт олон тэгээд үзэгчдийнхаа зүгээс дахин баяр их хоёр. Баяр хүргэе. Баяр үргээ. Яндатай байна. Энэ оны Ацтан. Тийм манай 2021 оны анхны Ацтан байгаа. Харин тиймэртэй өгтлээ. Сайн байцгаана уу? Энэ та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Намайг сандагдорж явахдаа инх мандах гэдэг. За анх 2017 онд сургуулаа төгсөөд Монгол Космос технологийн коллежид ажилд ороод өөртөө хөрөнгө оруулалт ирээдүйд хадгаламж нэ өөртөө хуримтлал хураая гэсэн зорилготой анх Ард Лайфийн тэтгэврийн хуримтлалын санг сонгоод ингээ үйлчлүүлсэн байгаа. Түүнээс хойш ингээ одоо хуримтлуулаа явж байна. Тэгээ ингээд Ацтан болсондоо туйлын их баяртай байна. Тэгээ бидний зүгээс бас манай тэтгэврийн хуримтлалыг идэвхтэй ингээд үүсгээд орлогоо хийгээд явдагт бас баярлж байгаагаа илэрхийлж байгаа. Тэгээд манай үзэгчид магадгүй та урайлж хэлмээр байгаа ч юм уу хүсэж байгаа зүйл байгаа байх. Тэрнээсээ хаваалтаач та.
Тэгэлгүй яг хуу залуучууд бид нэр өөрсдийн гэсэн хоригдлолтой болох зайлшгүй хэрэгтэй шүү. Бид нэр яаран одоо ингээд юун тэтгэврийн хоригдлол вэ гэд ингэж гайхчихж магадгүй. Энэ маань ирээдүйд биднэрт асар их хөрөнгө оруулалт, дээрээс нь хамгийн гол нь би үр хүүхэдтэй ингээ хоригдлол үүсгэж байна, өв залгамжуулж байна гэдэг маань өөрөө асар том хөрөнгө оруулалт учраас баг гэлтгүй ингээд хоригдлуулж ирсэн. Тэгээ залуучууд маань энэ хоригдлыг сонгоод үйлчлүүлээрэ та бүхэн маань гэж уриалмаар байна. За маш сайхан тийм маш зөв уриалга байна гэж бодож байна. Тэгээд дахин баяр хүргэе. Баярлалаа. Гэхдээ тий аль болох урт удаан хугацаанд одоо тэтгэвртэй гаран гартлаа гэдэг өөртөө зорилго тавиад энэ хоримтлаа үргэлжлүүлээд баг ч гэсэн гэлтгүү дүнгээр үргэлжлүүлээд яваарай гэж хүсмээр байна. Тэр баярлалаа. Инээ болтлоо ардтайгаа хамт байгаарай. За тэгье. За баярлалаа. За манай 2021 оны энэ оны маань хамгийн анхны атстан маань байлаа сая. За таашир цэглээ. Дараагийн атстан бол танаа компани нэг идэвхтэй харилцагчдаас бас сонгох байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэрнийхээ тухай бас хуваалцаарай. За тэгээ. Танаа дээр одоо даатгал дээр яг аль даатгалын бүтээгдэхүүн нь илүү түлхүү манай харилцагчд маань сонгож байна тий. Ковид гарснаас хойш харилцагчдын одоо юм шилжилт ч юм уу тий илүү эрүүл мэндийн даатгал руу шилжихдээ тохиолдлууд байв уу? Тэрнийхээ хуваалцаач. За бүгдэнд нь орой мэнд хүргэе. За манайх даатгал бол яг уу манай амрагийн сая ярьдаг шиг ингээд өдөр-өдөрт ингээд захын мэдээлэл чинь ингээд өдөр шинжилгээтэй ингээд сонирхолтой мэдээ бол харьцангуй бага. Тэгтээ бол яг он гарснаас идэвхтэй үйл ажиллагаа бол манай хэвийг үргэлжилж байна. Түрүүн манай хүмүүс бас хэлсэн манай даатгалын бүх процесс даатгал хийх болоод даатгал хийлгэсний дараа нөхөн төлбөр олгох процесс бүгдээрээ онлайнаар хэвийн үргэлжлээд цахим бүгдээрээ үргэлжилж байна. Бид нар бол энийг олон жилийн өмнөөс бэлтгэгдсэн байсан учраас бас манайх бол бас харьцангуй бас төвдлгүүгээр бас энэ бэлтгэгдсэн байсан гэж бол хэлж болно. За тэгээд өнөөдөр бас энэ миний байгаа шалтгаан бол бас өнөөдөр манай компани азтай шалгарнаа. За энэ маань хүмүүс ямар азтай шалгарах вэ гэхээр 2021 оны манай нэвтрүүлгийн бол 2 дахь. Манай компанийн хувьд бол эхнийх нь азтай шалгарна. За ямар хүмүүс шалгарах вэ гэхээр манай компанид он гарснаас хойш даатгалаа хийлгэсэн хувь хүмүүсээс манай хамгийн супер азтай гэж хүмүүс бол 1 сая төгрөгийн шагналын азтан бол шалгаруулж олгоно. Тэгэхээр өнөөдөр бол бас манай даатгуулагч нар манай одоо энэ манай лайв шоутай хамт байгаа бол үргэлжлүүлж үзээрэй. Нэвтрүүлгийн одоо удахгүй төгсгөл дээр шалгаруулна. Тэгэхээр зэрэг одоо нийт үзэж байгаа хүмүүс бол нийт цааш нь бас энэ мэдээллийг түгээгээд нөгөө нэг шеэр гэдэг шүү дээ. Тэгээд шеэрлээд өгөөрэй. Тэгээ бас найзуудаа меншн хийгээд манай үйлчлүүлэгч нар, манай даатгалын харилцагч нар байвал хүмүүс байвал бас өнөөдөр бол ингээд шууд хэрэг үзэж байгаад сонгогдчихвол бүр сонирхолтой шүү дээ. Тэгээд шалгаруулад манай дүзкаптай хэрэг бол шалгаруулад автомат шалгаруулалтаа шалгаруулчихна. Тэгээд азтантайгаа шууд холбогдохоор төлөвлөсөн байгаа. Тэгээд хэрэг ингээ үнсэж байгаа шууд холбогдоод явбал их гоё наастртай гоё болох болов гэж бодоод шүү дээ. Тийм учраас үзэгчд маань бүгдээрээ сайхан хүмүүстэй бас түгээгээд өгөөрэй гэж хүсье. Даатгалынхаа харилцагчдад бүгдэнд нь аз хүсье. Одоо тун утгагүй таашир захирал Дүзима 2 маань та бүгдийн дундаас нэг азтныг шалгаруулж 1 сая төгрөгөөр шагнах чинь. Тэгээд хэдүүлээ компанийнхаа талаар мэдээллүүдээ ярьлаа. Тэгээд өнгөрсөн удаагийн Apprentice дугаар маань их гоё халуухан сонирхолтой бас нэлээд драматай болж өнгөрсөн учраас тэрний талаар бас нэг жоохон ярилцах уу? Тэр дугаарынхаа талаар жоохон хов бацээ. Харин тийм. Тэгээд надад айгүй гоё анзаарагдаад энэ нэвтрүүлгээс их сонирхолтой санагдаад байгаа юм. Сошиал медиа дээр хүмүүс
За энэ дугаараас би ийм юм сурч авч байна гэд энэ 7 хоног болгоо ингээд хүмүүс take away бичиж аваад те сургамжуудаа бичиж аваад тэрийг олон нийтэд ингээд шеэрлээд ингээд тэрнийг хоорондоо их айгу одоо хуваалцаад тэр явж байгаа байдал нь энэ нэвтрүүлгийн тийм айгу онцлог тал нь санагдаад байгаа. Тэгээд та хэдийн хувьд өнгөрсөн дугаараас ямар take away байв? Ялангуяа нөгөө нэг хурлын өрөөнд болсон үйл явдлаас ямар дүгнэлт гаргав? Тэгвэл бүр кейс стади хийгээд байдаг болсон байна шүү дээ. Тий. Хичээл байж байгаа юм шиг тий. Тий. Ингээд бэлтэж чагаад манай телефон бас юм анализ хийгээд асуух гэсэн тий. Яах вэ? Анализ шатах юу болох вэ? Тэгсэн суулгаад анализ хийсэн юм чи анализаас хаваалцаач. Гэхдээ яг өчтөр бол айгүй олон төрлийн юм гарлаа. Тэгээд яг яалтчгүй apprenticing одоо эрэг гоё нөлөөлөл импакттэй эффект нь гэх юм бол яг энийг хэлж болно л доо. Бизнес түрүүн би бас нэг дээр 2 дугаар дугаар дээр ардлаа ток шоу дээр орж хэлжсэн санагдаж байна. Нийт дотоодны бүтээгдэхүүний чи одоо дийлэнх хувийн хөвшил бүтээж байгаа те. Тэгэхээр энэ салбарт л одоо залуучууд маань ажиллана. Тэгэхээр энд одоо амжилттай байхын тулд яах ёстой юм бол гэдэг зүйлсийг ингээд нийтээрээ улс даяараа хилцэж байгаа нь бол айгүй сайхан харагдаж байна. Тэгээд бүр том захирлууд одоо айгүй туршлагатай мундаг захирлууд энэ төр одоо Unitel-ийн захирал за шоколадын CEO байсан улсууд энэ төргээд тэр хүмүүс маань хүртэл ингээд айгүй гоё энэнийг үзээд тэгээд дээрэс нь өөрсдийнхөө бодлыг бичээд байгаа. Тэдгээр хүмүүсийн зүйлсийг ч гэсэн ингээд сонсоод хараад айгүй олон зүйлсийг сурж байгаа л да. Тэгээд өчтөр бол айгүй олон зүйл гарсан. Гэхдээ зүгээр нэг ганц юмыг онцолчихъя. Нөгөө нэг багийн дотор нөгөө нэг сэтгэл зүйн аюулгүй байдалтай одоо сэтгэл зүйн тайван байдал гэдэг ямар чухал юм бэ гэдгийг ялсан баг дээр бол харж болно тийм ээ. Яагаад гэхээр хүн тэнд айцтай нэгэндээ одоо courageтэй айгуу тийм зоригтойгоор ингээд асуудлын шууд хэлж чадахгүй байх юм бол айгуу тийм асуудлууд ингээд бухширсаар байгаад үр дүнд нь ингээд айгуу муу зүйл болдгоо гэдэг асуудалтай. Тэгэхээр бид нар өмнө ч гэсэн би нэг хурал дээр хэлжсэн санагдаж байна. Дэндүү nice guy байх гэдэг хэрэггүй гэдэг ихэд те. Тэгэхээр ер нь бол асуудлыг бол одоо blame буюу одоо асуудлыг бол ингээд шууд хэлж явах хэрэгтэй. Хүнийг биш тийм ээ. Хүнийг биш. Асуудлыг бол миний нөгөө энэ асуудал чи ингээд байна гэдэг. Тэгж чадсан. Тэгж асуудлаа нээлттэй ярьж чадсан баг бол ямар амжилтанд одоо хүрж болдго юм бэ гэдгийг бол өчтөр ялсан багаас бол харсан гэж би зүгээр хөвдөө бодож байгаа. Яг л ялагдсан баг бол сүулт нь бодож исэн зүйлсээ хэлсэн баггүй те. Тэгэхээр өнгөн тал дээр айгуу сайхан бинийгээ хүндэтгээд байсан юм шиг харагдсан бол цаана айгуу ингээд бушаад байсан зүйлс нь бол илэрч гарч ирсэн л дээ тэсэрч. Тэгэхээр тэр болгоныгоо задлаад тухайн үед асуудлыг шийдэд явж ирсэн бол өнөөдөр айгуу чухал байх байсан. Тэгээд сүүлийн үед ч гэсэн нөгөө хүчрэх баг өөрөө ямар байх ёстой гэхээр яг энэ мундаг улсууд гэхээсээ илүүтэй илүү нөгөө нэг юм сэтгэл зүйн хувьд аюулгүй тэр нэг кастом нэг тийм соёл те тэр багийн нэг тэр соёл бие биендээ итгэж чаддаг бие биендээ нэг нүгөө ярьж чаддаг ч гэдэг юм уу ийм баг хамгийн мундаг байдгаа гэдгийг бол Google-ийн Аристотель гэдэг төсөл бол харуулсан шүү дээ те. Тэрийг бол олж харлаа. Таны хувьд бол teamwork одоо багийн ажиллагаа талаас нь айгу нэг чухал үнцгийг олж харсан байна. Миний хувьд бол нөгөө social media marketing гэдэг нэрийг сонирхдаг тэр талаар бас тодорхой хэмжээнд ажилтгийн хувьд ч юм уу яг нөгөө контент үйлдвэрлэж байгаа процессыг үзэгчдэд харуулж байгаа тэр нь их гоё сонирхолтой санагдсан. Тэгээд бас social media дээр ингээд амжилттай сурчлагаа явуулна гэдэг маань ямархуу асуудлуудаа шийдсэн байж явдаг вэ те юун дээрээ алдаж магадгүй вэ гэсэн сургамжуудыг үзэгчдэд аягүй сайн авсан байх гэж бодсон. Нэг сони юм анзаарчихсан бол урд нь ерөөсөө тийм гарч байгаагүй байх одоо болтол. Гэхдээ одоо хүмүүсийн тоон ингээд цөөрөд ирэхээр илүү стратегийн тоглолт хийх гэж байгаа юм шиг харагдсан л та. Нөгөө хин багийн ахлагч нэг бүсгүйтэй нийлж аваад багсыгаа нохох гэжсэн шүү дээ ер нь. Тэр айгүй сонирхолтой санагдсан. Яагаад тийм шийдэл төрсөн яаж тэрийг хийхээ болсон тэр хэсэг нь бол ерөөсөө анзаарагдаагүй. Ямар ч л байсан Бархас бол хамгийн хүчтэй өрсөлдөгчдийн нэг байсан мөртлөө гинтл ер нь бол явхад бэлэн болсон байсан шүү дээ. Найз ч гэсэн өөрөө нэлээд сандарсан. Тэгээд зүйл рүүгээ бас их жоохон илүү юм ярих хичээлээ. Тэгээд илүү юм ярихын хувьд бол negotiation гэдэг юм шүү дээ. Тийм ээ тийм. Negotiation гэдэг чинь одоо хилцээр ихэд хэдэж хувийнхаа асуудлыг ярьж болтгоо байхгүй. Одоо би нэг бол аягүй харж байсан ягаад гэхээр өсөлтөд халбан тушаал дээр ажиллаж байсан хүний хувьд бол хүмүүс орж ирээд өөрийнхөө асуудлыг ярьдаг. Өөрийнхөө асуудлыг ярихаас илүү
байгууллагын асуудлыг ярих юм бол тийм ээ. Одоо ийм шийдвэрээс болоод манай байгууллагад ийм ач тустай, ийм орлого орж ирж байгаа гэдэг юм, ийм хяналт болж байна. Ингэснээс болоод манай баг илүү ажиллана гэж ярихын оронд би миний асуудлыг шийдэж би зовж байна, би хэцүү байна. Би олон хүчтэйгээд гэх юм бол тэр нөгөө negotiation хийж байгаа тэр хүч чинь бол байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол одоо ингээд хүний итгэн үнэмшүүлэх өөрийнхөө зорилгот хүрэхийн тулд илүү байгууллагынхаа талаас, хувийн талаасаа биш, илүү байгууллага талаас ярих юм бол зөв байдгийг шүү гэж хэлнэ. Тэгээд бас нөгөө өчигдөр ярьжсэн юм гэх юм бол хүн болгон одоо ингээд бүх юм хийдэг супермен байх албагүй гэж ярьжсэн шүү дээ. Хамгийн гол нь өөрийнхөө дутуу талыг мэддэг, дутуугаар нөхдөг хүмүүстэй байх гэсэн. Тэгэх юм бол одоо ингээд хамгийн сайн хийдэг хүмүүс нөгөө өөрөө мэдгүй юм бол мэдгүй гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхгүй бол бас мэдгүй юм нуун дарыг дууснаас болоод бас нэг баг бол алдсан, хожигдсан гэсэн тийм зүйл гарч ирсэн шүү дээ, тийм ээ. Миний хувьд бол яг хүн болгон одоо уусаа сошиалар бүх эндийн тэгвэл баха яриа болж байгаа, дүгнэлтүүд ус хийж байгаа, ажиглалтуудаа биччихлээ. Миний хувьд бол яг нэг жоохон шоун дээр яг үүлэгдээ тийм үү дутагтаад байсан юм бол өчтөр ихнээсээ гарч ирсэнд бол айгүй баяртай ч байх та. Сонирхолтой шоу илүү сонирхолтой болж байгаа. Тэгэхгүй нөгөө таад уусаа юуг бол мэдчихс нөгөө Америкийн apprentice дээр бол ингээд хүмүүсийнх нь нөгөө ингээд юмуд ингээд шууд нөгөө характерууд ингээд илт ингээд гаргаал ингээд айгүй шоу айгүй сонирхолтой. Манайхан чинь нөгөө хүмүүжил нь угаасаа даруухан ийм төлөө тэгэл ингээд ийм даруухан байдаг учраас жоохон ингээд монотонны гэж яриад идэх шиг ингээд явж ийсэн аа. Өчтөр манай нөгөө хин билээ нөгөө залууч эднөө ярийн нөгөө эмоц гаргаал ингэж байгаа энэ төр бол айгүй гоё ингээд улам ингээд бүр яг үзэгчийн нүдээр хэлэхэд харахад шүү дээ. Айгүй ингээд улам амьд болгоод за одоо яах нь гэж бүр ингэмээр санагдаад тийм айгүй гоё дугаар боллоо л гэж харсан. Цаашид бас бүр өрсөлдөөн бол нэлээд ширүүсэх. Яг үнэ. Тэгээд яг нөгөө бас амар шатчихлээ дээ. Машин орцоо байна. Бис игнэ. Энэ дээр бол бас тийм насны юм гарч ирж байгаа гэж яарсан шүү дээ. Тийм байлээ. Тэр бол яг юм шүү. Нэг чинь хин бахас хоёр бол мэтгэлцээд байгаа байхгүй тийм муудалцаад байгаа. Тэгсэн мөртлөө ингээд амар гоё. Төв цайтай. Ямар ч эмоц байхгүй. Өөрөж хоолон болон жижигхгүй аюу гоё ярьж байгаа байхгүй. Тэр чинь бол бас сурах ёстой юм шиг. Тэгээ манай уянгаа захирал маань түрүүчийн арт ток шоугийн дугаараар хэлсэн ш. Та нар 4 дахь дугаарыг ийм хэрцгий харгас гэж бодож байвал та нар дараагийн apprentice-ийн дугааруудыг үзээрэй. Улам сонирхолтой болно. Улам одоо суралцахаар зүйл ихтэй. Тэгээд оролцсны хувьд ч гэсэндээ тэр гаргаж байгаа эмоц явж гэсэн улам сонирхолтой болно гэд биднэрт нэг юм цохос хэлсэн шүү дээ тийм. Тэгэхээр энэ дугаар ч гэсэндээ маш сонирхолтой болсон. Тэгээд удахгүй даатгалынхаа арилж дундаас ацтангаа шалгаруулъя гэд шалгаруулах үед лээ таширцглаа. За тийм ховоо үргэлжлүүлээд бацах юм уу? Таширцглаа. Тэгээд би яг энийг энэ тушааныг ашиглаад дараагийн дугаараар бид нар ямар хүнийг ацтангаар тодруулах вэ гэдгийг зарлжээ. Тэгэхээр дараагийн дугаараар бид нэр хүүхдүүдийн дунд хацдаг шалгаруулах байгаа. Тэгээд хүүхдтэй хүмүүс маань наашаа дэлгэцэндээ ойртоорой лайв сайн чангалаарай. Яагаад гэвэл бид нэр хувцаатай хүүхэд гэдэг аян энэ хөтөлбөрийг 2019 оноос хойш зарлаад явдаг байгаа. Тэгээд 2020 онд бид нэр энийхээ идэвхжүүлэлтийг хийгээд явсан. Тэгээд энэ маань яадаг хөтөлбөр вэ гэхээр хүүхдүүдтэй та манай энэ хувцаатай хүүхэд гэдэг багцыг авбал тэр багцанд нь манай арцсан хувийн нэгдлийн хувцаа багтж байгаа. Ардаатгал арткзид гэсэн компаниудын маань хувцаа багтаа, дээрэс нь бэлгэнд нь арткоин, тэгээ дээрэс нь хадгаламж тэргээд маш олон зүйлүүдийг ингээд багцлсан тийм багцыг бид нэр хүүхдүүд зориулж гаргасан байдаг. Тэгэхээр манай дээр маш олон тийм хувцаатай хүүхдүүд маш олон байдаг. Тэр хүүхдүүд дундаасаа бид нэг ацтанг шалгаруулаад тэгээ 1 сая төгрөгийн хувцааг бид нэр бэлгэлэхээр болсон байгаа. Тэгэхээр хүүхдүүдтэй хүмүүс маань тэгээд хувцаатай
хүүхэд гэдэг аянд нэгдэж амжааг бол нэг дээрээ магадгүй өмнө хүүхдтэй хичээлийн шинэ жилээр ч юм уу хүүхдийн баяраар энэ вакцыг авч исэн бол бас дараагийн дугаарыг заавалчгүй үзээрэй гэж хэлмээр байна. Молис шунан дурлах амт. Байж байгаарай. Сувга битгий солиорой. Реклам гэдгийг мэдэж байна. Гэхдээ та таксин цуг мөнгөөрөө ч хувьцаа худалдаж авч болдгийг мэдэх үү? Хөрөнгө оруулахад заавал их мөнгө шаардлагагүй. Бас хувьцаа авахд насны ангиллал хамаагүй. Сайн байна уу? Энэ бүгдийг та ганцхан аппликейшнээр шийдэх боломжтой. Ард аппликейшн тань Монголын хөрөнгийн бирждээр арилжаалагдаж буй хувьцаануудыг худалдаа авах дансаа хянах боломжийг олгоно. Хэрв та хаана хандхаа мэдэхгүй бол бидэнд хандаарай. Хувьцааны арилжааг ард апаар. Математик Монголд натурал энерги унда more day more night. Тэгэхэд apprentice-ийнхаа хавийг дахиад жоохон базнаа. Тэгээд ер нь энэ өнөөдрийн дугаараар манай Art Shop-ийн харилцагч CRM компани маань ивент тэгж бидэнд гоё амттай уух зүйлүүдийг бэлгэлсэн байгаа. Тэгээд түүний нэг нь болохоор бидний явуулж байгаа математик гэдэг энергийн цай байгаа. Тэгээд эдний бүтээгдэхүүнийг манай Art Shop захим дэлгүүрээр ардатаараа ороод сонирхож үзээрэй. CRM маань бол одоо чанартай гоё тансаг уух зүйлүүдийг Монголд оруулж ирж үйл ажиллагаагаа явуулаад 15 жил болж байгаа. Тэгээд Art Shop дээр онцолж байгаа манай CRM-ийн бүтээгдэхүүнүүд гэх юм бол Sandara гэдэг гоё wine mojito-нууд байгаа. Бас та бүхний одоо нөгөө Stark-ыг нь харж байгаа Molly's Irish Cream гэдэг айгуу гоё амттай сүүн кремтэй ундаа байгаа шүү. Тэгээд манай Irish Cream манай CRM-ийн бүтээгдэхүүнүүдийг Art Shop-аас орж сонирхоорой. За тэгээд apprentice-ийнхаа яриа руу үргэлжлээд орох уу? Танаас хүмүүс сууж байна хин ялсан бэ, хин ялгч энэ бэ хэлчихэлтэй гэх хүмүүс сууж байна. Оо байна. Асуугаад мэдхгүй байж яах юм. Тийм мэдгүй. Уусаа мэдгүй юм чинь. Тэгж магадгүй гэж бодоод асуудаг байлаа гэхэд тийм шүү. Тэгээд бид нар ч гэсэн угаасаа мэдхгүй болохоор тэгээд хариулчих чадахгүй тийм мэдгүй гэж. Та бүгдэд ямар нэгэн одоо дуртай ч юм уу энэ ялт дотроо ингээ ялчаасай гэсэн тийм оролцож юм уу байна төлөв зэрлээ. Надад хэд хэдэн яг уу дуртай оролцогчдод эхнээсээ яг бол байсан. Тэгээд байсан. Гого зарим нэг нь өөрчлөгдөж байна. Тэгээд Эрдэнэ хоёрыг айгуу дэмжижсэн залуу хөхөд тэгээд айгуу тийм эрэг энерги суулдаг. Тэгээд гал руу ордог. Тэгээд яг нөгөө нэг амжилттай өнгөд чи байнгын нэг амжилттай яваад байдаг хэлдэггүй л дээ. Уналтанд ороод хэр одоо босч ирж чадах вэ? Уналтанд байхдаа ямар характер харуулж байна гэдэг. Өчтөр бол яг тэр нь харагдсан. Тэгээд баг зэрэг хасах оноо авлаа надаас. Яг уучлж болох зүйл залуу одоо хүүхд залуу хүн учраас мэдээж энийг бол сураад ингээд цаашаа явахд бол илүү мундаг болох хаа гэж бодож байна. Миний хувьд бол багсыг бол маш айхтар, маш эмоцоо барьж чаддаг, маш аргументтай ярьдаг, дүгнэлтүүдийг зөв хийдэг, нэгдсэн зорилгын төлөө тэр заримдаа урагшаа орох, step up хийх, буцах, step back хийж чадах ч гэдэг юм уу. Энэ болгоныг айгу зөв хийж чаддаг тийм хүн байна гэж харсан. Тэгэхээр мэдээч хэрэг нөгөө гүйцэтгэх захирлын эрэлт явж байгаа нөхцөлд бол арай
ойрхон хид хидэн хүн байгаагийн нэг нь бол орхос юм байна л гэж би зүгээр хувьдаа дэмжиж байна. Аха. Саяны хоёулаа мундаг. Ер нь одоо дандаа мундаг залуучууд нь ингээд шүүгдэд үлдээд байгаа. Гэтэ бүр яалтчгүй анхны дугаараас эхлээд миний ингээд бүр хайрыг татсан нэг оролцож байгаа. Тэр маань болохоор ингэчин. Тэгээд дугаар агт тусам даалгавраар илүүлэхэд одоо багтаа орж оролцож байгаа тэр оролцоо тэр хүмүүстэй гоё хэл амаа олцож чадж байгаа. Өнөөдөр биднийг бурхан уулзуулжээ гэж байгаа л хүн дээр очиад уулзалт хийдэг тий. Тэр таашин их ч юм бол өстой надад амар таалагдчихж байгаа ёстой мундаг. Харахгүй эмэгтэй хүмүүс. Би одоо нэг хүнд амар таалагдаад их эрэгтэй хүн хэлэх чинь л гэж бодлоо шүү дээ. Мундаг хүмүүс ялдчихгүй нэг чинь хамгийн хүчтэй нэг аа л да. Тэгээд одоо ингэж харж байхад бол дөрвөн хүчтэй залуу үлдчихлээ гэж харж байгаа. За бахас бол мэдээж байгаа. Эрдэнэ хоёр бол аюу мундаг. Гэтэ жоохон залуу. Амар бас аюу мундаг. Ан бас аюу мундаг. Тэгээ ананд эрдэнэ хоёр бол хоёулаа ер нь бол жоохон залуудаад байна. Тэгээ насны юм бас юм байна л да. Тэгээд чинь төлөвшин гэнэ. Тэгээд туршлагатай болно гэдэгчлээ. Бас сурах юм бол харагдаад байна. Бархас бол нэлээд төлөвшсөн бас ер нь бол маш хүчтэй. Тэгээд дөрөвт нь юм байсан байна. Ганц хоёр байсан юм шиг. Ганц байгаа. Цэрэн тогтхоо. Цэрэн тогтох надад эмэгтэйчүүдээс ер нь бол хин л таалагдаад байна. Их ч нэ. Ихтэй. Манай үзэгчид донд бас сэтгэлээ үлдээх хүмүүсээ бол комментэнд сэтгэлээ үлдээгээ бас сонирхол бусдыг юу гэж боддгийм байх сонирхоод үзээрэй гэж хэлсэн. Тэгээд эгчний хувьд бол аюул тийм хүчтэй эмэгтэй шиг харагдаад байна. Хүчтэй эмэгтэйчүүд чинь тэгээд ер нь жоохон өөрийнхөө байх гэдэг тийм. Тэр нь бол тэгээд багийн гишүүдэд нь бол юмдаа таалагдахгүй ааш. Илүү багийн тоглолт хийгээч гэж хүмүүсээс нэг коммент ирсэн билээ. Ихтэй байна. Чи одоо сэтгэлээрээ дэмжиж байгаа. За. Хэдүүлээ тэгвэл таашир захирлаа. Хэдүүлээ дадлал оруулах руу оруулаа. Тэгээ. За манай лайвын хамгийн гоё хэсэг миний бодлоор Азтан шалгаруулга яадвал бид нэр харилцагчтай Азтан шалгаруулж нэг бэлгийг өгдөг байгаа. Тэгэхээр миний хувьд бол бас нэр төрийн хэрэг байна. Азтан шалгаруулна гэдэг маань. За би дэлгэцээ хуваалцъя. За миний дэлгэц харагдаж байна тийм? Харагдаж байна. За би энэ дунд одоо даатгалын харилцагчдын кодыг бичээд тэгээд шалгаруулах төвчин дээр дарснаар нэг харилцагч маань энэ автоматар гарч ирэхин цаанаасаа бодогдоод санамсаргүй байдлаар гэж ярьдаг шүү дээ тийм. Санамсаргүй байдлаар нэгийг нь сонгох гараад ирнэ гэсэн. За шалгаруулах төвч дээр дарлаа. За манай үзэгчид дундаас шалгархал хин дундаас шалгархал ямар даатгалын за гараад ирсэн. Мангар уртаа. Мангар уртаа байна. За би энийг за би дэлгэцээ. Тий. Манай ард даатгалын даатгалч аргагүй л олон харилцагчтай байна да. За. Одоо манай таашир захиралт маань энэ хүү Азтны маань мэдээлэл очих байгаа. Тэгээ би хүлээгээл сууж байна. Одоо надад ирэх хэрэгтэй тий. Азтан маань сая төгрөгийн эзэн болох гэж байгаа тий. Сая төгрөгийг өгнө. За би энэс бэлнэр. Дараагийн дугаарын маань Азтан болохоор хүмүүсийн маань дундаас сая төгрөг очиж чадах юм байна тий. Харин статтай яндатай хүмүүс цаана байд юм шиг байна. Баяр хүргье ямар ч гэсэн. За ямар ч мэдээлэл нэрийг надаа ямар нэгэн байдлаар саяны шалгарсан хүний мэдээлэл нь ирээгүй байна. Ирэхээр нь би та эргээд мэдэгдээ энэ юм дээр. За юу ч гэсэн юм байна. Надад байгаа мэдээллээр бол надаа ирлээ. Авсан журмын даатгал хийлгсэн харилцагч юм байна. Дугаар нь. За амар сайхан нэртэй хүн байна. За амар сайхан гэдэг нэртэй хүн байна. За утасныхын дугаар нь овг нь байхгүй байна. За регистрийн дугаар надад ирсэн байна. За утасныхын дугаар нь 9121 92. За 92. За арын юу нэг яах вэ? За 9258 залгаж.
Хэдэн оны юм бэ? Нэлээ нас спикер нэлээ. 67 оных гэж гарч ирж байна. Регистрийн дугаар бол. За одоо залгаж байна би. Манай Сонсогч байна. Амар сайхан гэдэг хүн та нарын дунд байна уу? Магадгүй таач гэж байгаа шүү. За уцаа авдаггүй. Гоц авдаггүй. Тэн. Таач гоё уцаа. Цаа авдаггүй. За нэгд өдрийн орой ажиллаа хараад амраад уцаа ахгүй байна. За нэг татаад дахиад нэг залгаад үзье да. 91.9258 Жанчвын амар сайхан гэдэг хүн манай хатсан болсон байна. Мессеж гэх юм уу? Сайт руу өгөх гээд штэ гэлс залгаач яг. Өөртөө хол. За ясаалтандаа лайв холбогдчихвол их гоё болох гэдэг тий. Бид нар чинь лайваар атсантай холбогдож чадахгүй одоо манай хүмүүс маань за авахгүй эсвэл сайхан. За дахиад залгаж байна. Оо авцаа. Аагүй. Оо. Юу илэг дэж авцаг хэрэг юу илэг. Байна гэлөө. За энэ хүмүүс уцаа авахгүй юм. Маа дээр өөр тэмдэглэгдсэн уцсуул байхгүй юм байна. Тэгэхээр мессежгүй дөө. Тэгээд дараа нь юу яа гэх те? Нэг холбогдоод яг сайт руу өгөхөө шахлаа гэвчих. За холбогдоод эргэн холбогдоод дараагийн даваа гарагийн арт ток шоугаараа чадвал энэ Zoom-ээр оруулаад ирэх те. Тэгээ эргэж холбогдож байгаа тэгээд эргээд холбогдъё да. За хэрвээ хамаатан садан Жанчвын амар сайхан гэдэг хүнийг таньдаг хүн байвал манайхтай холбогдоорой. Миний мэдээлэлээр бол Сэлэн аймагт даатгал хийлгсэн хүн байна. Оо ямар азтай юм бэ? Манай орон нутагт даатгал хийлгсэн. Тэгээ сая онцгой үед хийлгсэн биш үү? Нэг сар гэдэг чинь онцгой үед даатгалаа хийлгсэн гэхээр маш айгүй шийдвэртэй. Харилцагч байна. Тийм байна. За тэгээд ингээд холбогдож байгаа эргээд холбогдъё да тий дараагийн дугаар дээр. За дараагийн дугаар дээр бид нэр саяны атсантайгаа чадвал холбогдохоор байна. Энд чи урьж оролцуулахаар байна. Тэгээд мэдээж дараагийн дугаараар хувцаатай хүүхэд гэдэг аянд нэгдсэн аль нэг аттай хүүхдийг бид нэр шалгаруулаад сая төгрөгийг хүнээ сая төгрөгийн хувцааг бид нэр бэлэглэх байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань, их ах нар, эмээ өвөө нар маань бид нартай холбогдоод хүүхдүүдийн хувцаатай хүүхдийн багцыг амжиж аваарай гэж хүсье. Тэгээ өмнө бас манайхаас энэ багцыг авч исэн хүмүүс бол хүчинтэй байх болно. За тэгээд энэхүү ток шоунд оролцсон захирлуудтай маш их баярлалаа. Тэгээд сонирхолтой мэдээлэлээр хуваалцсанд баярлалаа. Брендисийн талаар сэтгэлээ явуулсанд баярлалаа. Дараагийн ток шоугаар иргэн уулзцгаая. Тэгээд магадгүй дараагийн ток шоугаар та бүхэн маань манай энэ ток шоу зочинтой байлгамаараа бол магадгүй та сэтгэлээ бас чөлөөтэй илэрхийлж болно шүү комментдоор. Тэгээд юуг яриулмаар байна, юуны тухай илүү мэдмээрээ манай аль үйлчлэгийг илүү биднээс сонсомоор байна. Та сэтгэлээ хуваалцаарай. Цаашаа найздаа хуваалцаад шеэр хийгээрэй, найздаа меншн хийгээрэй. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баярлалаа. Яатсандаа дахин баяр хүргэе. За баяр хүргэе. Баярлалаа. Баяр хүргэе. Яатсандаа дахин баяр хүргэе. Баяртай. Баяртай. Шинэ долоо амжилт. Молис шунан дурлах амт. Ард хүчтэй хамтдаа. Ялагчийн сэтгэл зүй буюу winner mentality-г айгуу тодтогч ярьжсэн. Та ер нь тэнийг яг юу гэж тодорхойлдог вэ?
Би бол зөндөө ялагдчихсан. Зөндөө алдчихсан. Зөндөө дампуурж байсан. Тэглээгээд гутраад сэтгэлээр унаад арагшаа суугаад тэгээд бүх юмыг үзээ ядаад тэгээд өөрийгөө үзээ ядаад за бүтэхгүй юм байна гэд хайж байгаагүй. Би ялагдсан. Би сурах юмас сурсан. Гэхдээ би сэтгэлээр унаагүй. Бид нар хувь заяаныхаа эзэн хин нэгэнд найдах хэрэггүй өөртөө. Өөртөө л найдаж байгаа юм бол ялагдчих болохгүй шүү дээ. Чиний амьдралыг чи өөр хин ч өөрчлөхгүй гэж бодож байгаа бол чи ялагч менталитэтэй. Чиний амьдралыг өөр хинч чиний өмнөөс очиж өөрчилж чадахгүй гэдэг тэр сэтгэл зүйн. Амьдрал яаж ч сюрприз барьсан. Яаж ч чамайг нухчин дарах гэж оролцсон. Ноён руу бах ёстой гэж бодож байгаа. Сэтгэлийн хат гэж ярьдаг. Тэр байх ёстой гэж бодож байгаа. Чи энэ хорвоо дээр хүн болоод төрсний учир утга чи юу юм? Зөв чиглэл рүү ингээд энэ нийгмээ залууртахад нь туслаад үгээ хэлээд тэгээд өөртөө шударга байгаад эцсийн дүндээ нөгөө сүүлийн зогсоол дээр очихлоор аз жаргалтайгаар ингээ эргээ харахлаар харамсах зүйл байхгүйгээр яваасаа л гэж бодож байгаа. Онцгой бүтээлийг ойргоос. Математик Монголд натурал энерги унда more day more night